Your turret has been destroyed. Дэхэн үйд би амдарч байсан бол Намаг тэр гурван онд гих байлаа Тэр үйэс арай өмөн байсан бол Дам багши хоцсомсөд айлайлаар Эсээ тамаг гайгүүг тэр найж болон Тэгээ байрн гугунас найж үхэн Намаг нөхөд ийм юм байж болон Гичэдэ толцийн байж болон За тэхэр намаг өдөө аг эхэр аманай Яг чэхэр бананай гой амтлахгүн намагвэ Ичэдэ дүтээд байдүүй дээцэд Эмул Rokit бэй дэхэр эндүүмэг дээчэд Тодохгүй би улс төрлүүдн Бүгсбөөр тодгоогороо болохгүй болон Төмсгөөр танилцахтай баяраа Хүн зодог хүмсгөөр мангас болдож хүрдэг Күнжилдэм үчүрсгөөр хайныг би Бүдгаар тарих тухай хайныг би Оптүүдэг нарих тухай зултыма би Өнөдлэрий бүүчэна чи Баар хангүүд гэвтэй чамаг шууд лапа чи Уахан чихн гэдгий шууд ус харна дөгцэг Эмэг нэсэн залтай чихсэр байгаа нөдөртэг Гуудсан байд бин дэдэдэг Алиуэн нэг дэдэдэг Хүдөө үшуэд дэдэдэг Миний нэрий хилэдэг Сэглэн бад бэш суду Хуйла бэдсо надаг шлойо Өнөдөр дүрдор шлодли Өнөдөр би чиний Алехандро эсэл хулио Сэглэн бад бэш суду Хуйла бэдсо надаг шлойо Өнөдөр дүрдор шлодли Өнөдөр би чиний Алехандро эсэл хулио Чигнур нэгэндэ наатаа тэрхэ бэ Rokit бэ гэж ашаа янцаг утаа цагаан нэг хүбэ Байхгүй юм чин хогол хас Айхгүй юм чин нэр хүндэ Эм хүндээр хэвдэг гэдэг хамгайсаг эгэн үнтэ Санамдагдаг хүвэг үүдэгдэг бэ Тэмэгтэй чүн тойлдугаар тэрэгтэй хүн татагдадаг Эгэгтэй чүн цэгс бэлдэн тэрэгтэй зүд Тэгээр одоо би чин чугал зүүдэг тухар зүү Энчэ одоо хийч байна Би бол шатар зүүдэг дэд бүшэл нэн үрдэ бэлэдэг Харан зүрхүн охтуудад томдэдэг хо бэлэдэг Дээд ганц нэгтэй асноо тоил жижиг тарихны Хайдан нэгтэй хүч тэг дадаг хэлэдэг Энэ дуу миний бодол биш Эм бодол хэлдэг Би чудаа ярад яху энэ бол чихтэй зүрдэдэг Хайга байдал гэрнэр гэний лай хувин Энэ хорин хувин хая хая чимиг бодла чин Сэглэн бад биш судоу Хуйла бэдсоу гадаг шлойоу Өнөдөр дүрдор шлодли Өнөдөр би чиний Алехандро эсэл хулио Сэглэн бад биш судоу Хуйла бэдсоу гадаг шлойоу